Оргил оргилын дээд орчлон аргадаж дуулах, уужим сайхан сэтгэлээр уярал ухаарал хайрлах Дорногов аймгийн хүүхэд гэр бүл хөгжил хамгааллын газрын Алтан ширээ суман дахь нийгмийн ажилтан чөлөөт уран бүтээлч Ариунбаатын Төрхүүгийн хүндэтгэл уран бүтээлийн бие даасан хоёр дахь тоглолт 2025 оны 5 сарын 29-нд 19 цагаас соёлын төвд болно. Урилгаар соёлын төвийн уран бүтээлчид, ерөнхий боловсролын сургуулийн багш сурагч нар оролцоно. Азтай үзэгчид шалгаруулна. Мөн 10 хүүхдэд гарын бэлэг гардуулна. Тоглолтын дараа бүжиг диско та бүхэн дублан саатна уу. Тоглолтын талаарх дэлгэрэнгүй мэдээллийг 85 95 28 29 дугаараас авална уу. Хүндэтгэл тоглолт.